Намайг Мишээх-Од гэдэг. Би 7 настай. 24-р сургуульд сурдаг. Хоёр жилд багтаж чадаагүй амтны нэрийг нэрлэнэ үү? Ямаа. За, ямаа арай биш юм байна. За, тэгвэл чамд асуултын бүр ойрт өгч ийг. Говьд ямар амтан байдаг вэ? Говьд. Хамгийн их байдаг. За тэгвэл одоо бүр ойртуулж байгаа. Ингээд Монгол нэг хоёр бөхтөө гээд ямар амт мэдээ. Тэмээ. Оо за тэмээ. За тэгвэл 12 жил тэмээ гэдэг амт нь багтаж чадаагүй юм байна. За баяр хүргэе. Өөр асуулт юу вэ? За мэдээ. За бичлэг нь ямар бичлэг вэ? Чипс. Чипс дуртай юу? Дуртай. Голд ямар чулуу байдаггүй вэ? Тэгвэл газар ямар чулуунууд байдаг вэ? Хатцсан, хуурай. Оо, яг тэгвэл голд ямар чулуу байхгүй вэ? Хуурай байхгүй. Оо, за, за, одоо зөв хариулсан. За, баяр хүргэе. Congratulations! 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 За юу энэ бэлэг нь? Хараараа бэлэг. Юу энэ? Ном байна. Ном байна уу? Ямар ном байна? Харуултаа найзуудтай харуулж. Жаахан дэгс юу энэ? Энэ юу ямар ном бэ? Миний аав. Оо за. 15. За ямар гоё. Эрхэм. Ус хөлтгөөрөө юу болдог вэ? Бүс алдаг. Зүг бай. Зүг бай. За баяр хүргэе. Ямар мөнгө юм бэ? Ус хөлтгөөрөө бүс алдах юм үү? Тийм. Nice job. Congratulations. Congratulations. За мэдэх юм. Яг юу вэ? Салпитер. Энэ салпитер баян гариутгах гэж байгаа. За яа дээ дээр ороо. За одоо их жах байх. Энэ хайцгаар нь чамд өгч байгаа шүү. За яа. Баярлалаа. Гараасаа угааж агараа. За. Дэлхий ямар хэлбэртэй вэ? Дэлхий ямар хэлбэртэй вэ? Бүрэнхи. Оо, яагаад бүрэнхи юм болов? Чи мэдхгүй. Мэдхгүй. Гэхдээ бүрэнхи гэдэг нь бол мэднэ, тий? Тий. За зүг байна. Баяр хүргэе. Ямар мөнгө юм бэ? Чи бүрэнхи гэдгийг хаанаас мэдсэн юм? Би юмнаас үзчихсэн. Юмнаас гэж хүүхэлдэйн киноноос уу? Тий. За. Замаа энэ бэлгийг. За, энэ бэлгийг юу юм болоо доторхын онгойлгоод үзье. Палаж ээ. Ямар гоё палаж вэ. Вау. Тийм палаж нь дуртай юу? Дуртай. За, энэ бэлгийг ээж нь чамд авч өгч байгаа шүү. За. За. Суултандаа мундаг хариулсан учраас. За, ээжтэй баярлалаа гэв. Ээжтэй баярлаа. Монголчууд хаан дууд болгыг цээрлдэг вэ? Гэртээ дуулж алахгүй. Тийм үү? Яагаад? Ээж нэг орондоо орох болсон ч орондоо дуулж болохгүй шүү. Шээр гэж хэлчихсэн үү? And after all, a dream is a wish your heart хэлчихсэн. Аа, тэгэхээр монголчууд хаан дуулж болдгоо ахна. Унтахтаа. Аа, сайн байна. Унтахтаа дуулж болохгүй.
орондоо дуулж болохгүй ах нэ шүү дээ. Тэрнээс биш гэртээ бол бусад үед бол дуулж болно за. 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 Сайн юу вэ? За. За юу вэ? Наад чинь сонирхоо тараарай. Наад одоо энэ йогурт байгаа. Тэгээ мэдээ дээр витамин агуулсан. За тэгээд ашигтай бактери агуулсан юм йогурт байгаа. Чиний хамгийн хайртай усуудаа нэрлэл гэвэл чи хин хэнийг нэрлэх вэ? Ээж, аав, дүү, эмээ, өвөө, ага, анаа. Бүгднийг нэрлэх юм тий? Тий. За. За одоо сүүлчийн асуулт. За чиний бодлоор хайр гэж юу вэ? Чи өөрийнхөө бодлоор хайр хэлээч. Хайр гэж гэр бүлтэй хамт байхыг хэлдэг. Аа за. За тэгвэл одоо бүх найзуудтай гэр бүлээрээ хамтдаа байгаараа гэх юм. Баярлалаа. Найзуудаа гэр бүлтэйгээ хамт байгаараа. Баярлалаа.